За, сайн байцгаана уу? За, сайн байцгаана уу? Counter Punch багийнхан байна. Counter Punch application болохоор Улаанбаатар хотын иргэд аж ахуйн нэгжүүдийн хэрэглээний хэмнэлтийг тооцох application байгаамаа. Энэ маань ус болон цахилгаан, түүнээс гадна тухайн хүний хэрэглээг давхар хэмжих зориулалттай. Тэгээд түүнийгээ сараар, жилээр, өдрөөр, өдөр тутам болон challenge хэлбэрээр инфографик болон статистик, тэгээ Excel файлаар ч юм уу report байдлаар хүндээ эргээд мэдээлэх зорилттой байгаамаа. Бидний хэрэглэгчид бол Улаанбаатар хотын оршин суугчид, гэрийн эзэгтэй нар, залуучууд зэрэг бүх хүмүүст тохиромжтой. Бидний зах зээлийн хувьд болохоор Улаанбаатар хотод амьдарч байгаа 238 мянган орон сууцны иргэд, хамгийн багадаа 177 мянган иргэд гэж үзнэ. Түүнээс нэг 70-аас 106 мянган хооронд хэрэглэгчдийн хооронд хэлбэлцэх юм байгаа. Мөнгө босгох арга нь болохоор 1000 төгрөгөөр application ээ худалдаалж болж байна. Эсвэл тог усны төлбөрөө төлөхөд нь бид нар нэмэлт payment өгч болж байна. Төлбөрөө энэ манай application ээр дамжуулаад төлөх боломжтой. Мөн eco friendly иргэд аж ахуйн нэгжүүдийг зар сурталчилгааг нь бид нар байрлуулах, тийм, иргэдэд мэдээлэх зорилгоор төлбөр олох, мөнгө олох боломжтой. Үүнээс гадна хямдрал урамшууллын мэдээллийг бид нар энэ байрлуулснараа бас мөнгө олох боломжтой гэж үзэж байгаа. Бид нар application одоогийн байдлаар App Store-д байрлуулад байна. Үүнээс гадна application маань social network болохоор ажиллаж байна. Ингэснээрээ хүн бүхэн маань одоо өөрийнхөө мэдээллийг өдөр бүрийн daily challenge-д оролцоод өөрийнхөө мэдээллийг хүн бүхэнтэй хуваалцаад, тий, яаж хэрэглэж харьцуулж үзээд гэр бүлийнхээ тооцоог хийгээд ч юм уу, тий, бүх талаар ашиглах боломжтой ийм application байгаамаа. Анхаарал тавьсан явдалд баярлалаа.